Өдөрт ахын дөрөв төргийн Монголчууд ярилцлагын нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За манай өнөөдрийн ярилцлагын нэвтрүүлгийн зочноор МЕК судалгааны байгууллагын гүйцэтгэх захирал Л.Золбаатар оролцож байна. Танд өнөөгийн өдрийн мэнд. Тэгэхээр МЕК судалгааны байгууллагын зүгээс улс төрийн барометрийг гаргадаг. Энэ талын судалгааг ер нь бас нэлээд идэвхтэй хийдэг. Хамгийн сүүлд ямар судалгааны ажлаа эхлүүлсэн бав та бүхэн? За энэ улс төрийн барометр гэдэг нь 14 оны намраас хойш сар болгон хийж байгаа. Улаанбаатар хотод иргэдийн дунд улс төрийн намууд, улс төрийн хүчин ямар байр суурьтай, ямар үнэлгээтэй байна вэ гэдгийг байнгын мониторинг хийж байгаа. Тэгээ бид бол одоо энийг хамгийн сүүлд 2 сард хийсэн байж байгаа. 2 сард бол энэ цагаан сарын өмнө хийгдсэн байж байгаа. Гэхдээ бид одоогийн байдлаар тэрийг л зарлаагүй байна л да. Гаргаагүй. Ойрын хоногуд бол гаргана. Түүнээс гадна бол одоо яг парламентын сонгуульд, хурдын сонгуультай холбоотойгоор бол таналтын судалгааг бол үндэсний хэмжээнд хийгээд явж байна. Тэгэхээр 2020 оны одоо сонгуульд чиглэсэн энэ судалгаа гэсэн үг. Тандалтын гэхлээр одоо яг ямар үр дүн гарах энэ судалгаагаар? За хамгийн түрүүн гарах нь бол ер нь улс төрийн намуудын ерөнхий дэмжлэг ямар байна. Дараач нь бол хаана хэн нэр дэвшүүл тодорхой хэмжээнд үр дүнтэй байж болох вэ гэдгийг тандж байгаа явдлаа. Мөн тухайн орон нутагт болон үндэсний хэмжээнд ямар асуудал хамгийн тулгарсан байна вэ гэдэг талаар тандаж мэдээлэл цуглуулж байгаа асуудал. Эхнээсээ бас дууссан байгаа юу? За зарим таргууд бол дууссан байж байгаа. Тухайлбал за энэ дээр бол яг тэр энэ дууссан гэж хэлээд бол яг одоогоор зарим харин үр дүнгээс нь харахад бол бидний бас таамаглаж ирсэн үр дүн гарч ирсэн л дээ. Жишээлхэд хамгийн том проблем бол иргэдийн хувьд бол ажилгүйдлийн асуудал гарч ирж байна. Ажилгүйдлэгтийг гэхдээ арай өргөнөөр бодож харах хэрэгтэй. Нэгдүгээрт ажлын байр байсан ч гэсэн тэр ажлын байранд тавьж байгаа шаардлагууд нь тухайн иргэний одоо бодит бус шаардлага юм уу эсвэл одоо ажиллагчийн талаас тавьж байгаа шаардлагад ажил хайж байгаа иргэн тохирохгүй байх мэдлэг чадвар боловсруулна. Эсвэл цалингийн талаар хоёр тал байр суурь таарахгүй байх. Ийм цалингаар би ажиллахгүй гэдэгтэй. Тэгээ гэртээ сууж байгаа нь илүү боломж гэж сонгож байна л да. Тэгэхээр энэ бол одоо ажилгүйдэл хөдөлмөр эрхлээд хангалттай амьдралаа аваад явчих төвшний хэмжээний мөнгө олж чадахгүй байна гэдэг энэ хамгийн том асуудал болчиход байна. За тэгэхээр сүүлийн энэ эдийн засгийн яг хамгийн сүүлд одоо вирусны тархалтын эрсдэлтэй холбоотойгоор бол жижиг дунд үлдээр асуудлууд, жижиг компани, мөн одоо жижиглэнгийн худалдаа, нийтийн хоолны салбар дээр бол хямрал гарч байгаа нь хямралд ойртож байгаа нь бол мэдэгдэж байна. Энэ бол цэвэр одоо иргэдийн амжиргааны түвшинд шууд нөлөөлөх хүчин зүйл болж байгаа. Түрүүн та хэллээ шүү дээ. Ер нь бол иргэдийн хамгийн их одоо тулгамдсан асуудал нь ажилгүйдэл байна гэж. Магадгүй зүгээр энэ судалгааны үр дүн дээр тулгуурлаад эн чинь нөгөө төр засаг одоо энэ ажлын байрыг нэмэгдүүлнэ гэж яриад л байдаг. Энэ ажлууд бол бодиттой биш байна. За бодиттой биш гэхээс илүү олон жилийн хугацаанд яг энэ хөдөлмөрийн хүчийг бэлтгэх процесс одоо ямар чиглэлд бэлтгэх үү гэдэг юм энэ нь жоохон гажуудсаныг илрүүлээд байгаа. Жишээлбэл нэх олон эдийн засгчтай болцсон. Нэх олон одоо дээр хуульчтай эрх зүйч гэх юм уу та тийм болчихсон. Тэгэхдээ нөгөөх нь яг хөдөлмөрийн зах зээл дээр тэдний хэрэгцээ байхгүй тийм. 10 дунд сургууль 10 жил төгснөөхөө дараагаар 4 жил одоо ямарваа нэгэн улсын ч юм уу эсвэл хувийн дээд сургуульд эдийн засгчаар 4 жил сурцсан. Бөөн гэрийнхнийхээ одоо сургуулийн төлбөр төлцсөн тийм. Тэгээд гараад ирэхээр бол тухайн хүн маань одоо дэлгүүрт худалдагч хийгээ сууж байгаа тийм. Худалдагч хийж байгаа цалин, худалдагчийн цалин юу вэ? За тэгээд сайн боловсролтой эдийн засгийн цалин юу вэ? Нэгдүгээр энэ асуудал. Хоёр тэр хүн 4 жилдээ цагаалдах хэрэг байсан юм уу гэдэг асуудал. Шууд 10 жилийн дараа богино хугацааны курсын дараа худалдагч хийгээд байж болох байсан байхгүй. Тэгэхээр энэ бол яг энэ хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн гажуудлал үүссэн бол одоо бодит одоо үр дагавар нь л байна л да. Гэхдээ нөгөө талаас иргэнийг бол тэр одоо дээд боловсрол эзэмших гээд байгаа гэдгийг буруутгах болохгүй байна. Яг тэгэхээр мэдээж хэрэг хүн болгон өөрийнхөө үн цэнийг нэмэгдүүлэх гэж мэдлэг чадвараа сайжруулах гэж оролдох нь бол зөв ёсны хэрэгтэй. Гэхдээ юун дээр хаана яаж одоо юу сурах уу гэдэг нь бол өөр асуудал болж байгаа байхгүй. Тэгэхээр төр бол илүү одоо жишээ нь энэ асуудал чиглүүлэх хэрэгтэй бодлогын асуудлын чиглэлээр тайлбарлах. За жишээлбэл уулуурхай асуудал дээр бол нэлээд хэдэн жилийн өмнө бол маш их анхаарсан. Одоо 10 жилийн өмнө байна уу тийм.
уулуурхаан одоо мэрэгчлэлтэн сайн бэлтгэх хэрэгтэй, одоо хүнд машин механизмын операторуудыг бэлтгэх хэрэгтэй гэдэг нэлээд анхаарсан. Тэгэхдээ нөгөө талаас нь бол нөгөө технологийн хөгжлийн хүчин зүйлийг бодоагүй уулуурхад тийм олон хүн бас хэрэггүй байна гэдэг асуудал гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол төрийн одоо нэг 10 жилийн цаатлыг харах бодлогын асуудал л та. Танилт судалгааг хийж байгаа гэж энэ 2020 оны сонгуультай холбоотойгоор ер нь бол эн чинь нөгөө сонгогчид ямар хүнийг хүсээд байна вэ гэдэг л үр дүн гардаг. Тий, ямар хүнийг хүсэж байна, тэр хүн ямар үзүүлэлттэй байх юм те. Энийг бол бид нэр харж байна л да. Нэг гол зорилго нь шүү дээ. Тэгэхэд Улаанбаатарч те хөд орнотогч муу адил бол одоо дэмжих улс төрийн нам байхгүй байна гэж яриад байгаа. Нийт нэг 50 гаруй 55 орчим хувь нь сонгогчдын дэмжих одоо улс төрийн нам, улс төрийн тавцан дээр байхгүй байна гэдэг те. Энэ нь яг сонгуул болоод ирэхээр бол энэ 55-ын тал хувьчин те сонгогчдын 25% нь бол сонгуульд ирэхгүй. Хүн энэ дунд байгаа байхгүй юу. За үлдсэн яриад нэг сонгуулийн ерс нэг 70 орчим хувьтай 70 гаруй хувьтай байх багтаа орон нутгаас янз бүрээс хамаараа те. Тэгэхээр тэр хүмүүс нь хэн саналаа хөвгдөг асуудал гараад ирнэ. Тэрийг ингээд бид цааш нь нэлээд наривчлаад зорилт бүлгийн ярилцлагаар тодруулаад ингээд үзэхэд гарч ирж байгаа шин царай, шин хүн хүсэж байна. Тэгэхэд нэг онцлох юм нь бол ямар нэгэн улс төрийн намтай холбоотой улс төрийн нам шинжлэхтгийг иргэд одоо илүүтэй хүсэж байна. Тэгэхэд бол одоо Монгол ардын намч дээр, арчсан намч дээр сонгуульд бол одоо шинэ хүмүүсүүдийг оруулна гэдэг нь бол яг одоо сонгогчдын хүсэж байгаа зүйлтэй. Тэгэхдээ хэнийг оруулах нь нөгөө хүмүүс нь ямар хүчин, ямар чадвартай байх нь нөгөө шинээр гарч байгаа хүмүүс нь хүн танигдсан байна уу? Танигдахдаа яаж танигдсан байна гэдэг. Энэ бол дараагийн одоо намын дотоод шийдвэртэй асуудал байх. Шинэ хүмүүсийг хүсээд байна. Тэр шинэ хүмүүс нь өөрөө ямар нэгэн улс төрийн харьяалтай байх шаардлагатай байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол магадгүй зүгээр эн чинь биедаж нэр дэвших маш олон хүмүүс бас горилж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс чинь нөгөө өөрөө нэг талаасаа бол шийдвэр гаргах эрх нь хэрвээ сонгогдлоо гэхэд хязгаарлагдмал болчихно л дээ. Тэгэхээр энэ хүмүүс ер нь бас боломж хомс гэж ойлгоо. За нэг талаас шийдвэр гаргах эрх нь хязгаарлагдмал гэдэг ч бас үгүй юм л та. Одоо их хуралд бол жавхлан дуучин жавхлан болоод их хурлын гишүүн болчиход 4 жил болж шүү дээ. Тэгээд бол одоо нэг хэсэг бол нэлээд хүний хүлээлттэй байсан иргэд. Тэгэхэд яг тэр иргэдийн хүлээлтийг жавхлан бол бас биелүүлж чадсангүй шүү дээ. Нэг хүн ганцаараа байсан ч гэсэн одоо иргэдийн дуу хоолой болоод иргэдийн шаардлагыг хүсэж байгаа юмыг их хурлын энэ дээрээс байнга ярих боломж байсан жавхланд. Тэгэхээр жавхлан бол өөрөө сайн дураараа тэр үүргийг тэр функцийг биелүүлж чадаагүй. Эхлээд бол жавхланг бол одоо хамгийн нөгөө дэмжигдэж байгаа улс төрчдийн жагсаалтанд бол байж исэн, топ 5-д байж исэн. Тэгээ байхгүй болцсон. Тэгээ жавхлан бол яг улс төрчийн хувьд бол одоо амжилтгүй 4 жилийн өнгөрөөлөө. Энэ дээр бол одоо яг бодит байдал нь тийм байна. Жавхланд энэ таалагдахгүй байж магадгүй. Тэгтээ бол одоо жавхланг одоо 4 жилд хийсэн юм юу вэ гэхээр одоо нэрлэх тодорхой юм байхгүй болчих жоохоо. Яг энэ агуулгаараа мань хүний рейтинг ер нь бас нэлээд унсан байна уу? Ер нь бол нэлээд дээгүүр яваад байгаа шиг байна тийм. Дээгүүр байсан. Анх одоо жавхлан парламентд ороод ирсний дараа бол жавхлангийн хүлээлт өндөр байсан. Тэгэхээр жавхлан бие даасан ганцаараа тэгтээ ганцаараа байгаа их хурлын гишүүн ч гэсэн иргэдийн байр суурийг их хурлын энэ дээрээс илэрхийлэх бүрэн боломжтой байсан. Тэгэхээр иймээс бол одоо бие даасан хүн парламентд орж ирлээ гэхэд тийм одоо үр нөлөөгүй гэсэн үг биш. Тэр үр нөлөөтэй байх боломжтой. Иргэдийн дуу хоолой болох боломжтой. Ямар ч байсан дуугаа суугаад өөрөө сайн дур алга болчих юм биш байхгүй. Бие дааж байгаа хүмүүсийн боломж ямар байна вэ гэдэг асуудал гарч ирнэ те. Сонгогдох боломж байна уу гэдэгтэй. Тий. Иргэдэд танигдсан улс төрийн байр суурь нь тодорхой. Энэ одоо нэг ийм бодолтой хүн юм те. Бодол нь бол барууны бодолтой юм уу, зөвхөн бодолтой өөр шүү дээ те. Эсвэл төв барьсан юм уу? Тэрийн тодорхойлогдсон хүн бол тодорхой хэмжээ боломжтой. Ялангуяа нөгөө 3 мандаттай тойргууд шүү дээ те. Тэнцээ боломжтой. Олон мандаттай бол боломжтой. Тэгтээ танигдсан байх хэрэгтэй. Одоогийн 3 сарын дотор хиндэж танигдаагүй зөвхөн ойрын найз нөхд нь юм уу эсвэл одоо намынх нь холбогдох нөхдүүд таньдаг хүн бол сонгуульд ороод 3 сар дамжихгүй шүү дээ. Тэр хүмүүс нөхдүүд бол зөвхөн намын фоноор л гарч ирвэл ер нь ирэхгүй байхгүй. Ардсан нам, ардын нам гэж улс төрийн том хоёр хүчин бол мэдээж одоо өнгөрсөн
30 жилд бол бас улс төрийн гол тоглогчд байж ирсэн. За дээрэс нь 3 дахь хүчний орон зай гэдэг. Энэ хоёр намын ер нь улс төрийн рейтинг яг хөдөө орнуудад Улаанбаатар хот бол нэг аль аль нэг 14-5% л байгаа. 14-5% за сонгуульд болохоор нэмэгдэн л дээ. Хөдөө бол Монгол ардын нам арай өндөр байгаа юм. Нэг 17-8. Арчилсан нам нэг 13%, 14% тий. Хөдөө бол Монгол ардын нам арай өндөр байдаг нь угаасаа л өндөр байдаг тий. Энэ бол тенденц бол энэ чиглэл бол одоо ч гэсэн байна л та. Тэгвэл одоо энэ 65-уулаа ялсан улс төрийн хүчин одоо засгийг бүрэн барьж ирэхээр барьж байгаа тийм. Энэ тоо энэ одоо намын дэмжлэг нь 10 гарын хувьд 14-5% байнууд бол бага байхгүй юу? Сөрөг хүчин байх ёстой. Арчилсан намынх ч гэсэн бас одоо бага байх байхгүй юу? Чамлахаар. Нэг онцлох юм бол ардын намын дарга ерөнхий сайд хүрсэхийн хувийн рейтинг нь өндөр яваад байдаг. Яг хувь улс төрчөнтэй намынх рейтинг бага байгаад байдаг. Энэ бол бас нэг юм өөр байр сууриас харах шаардлага гарч байгаа юм л да. Хүрсэхийг хувь улс төрчийн хувьд дэмждэг. Гэхдээ тэргүүлж буй намынхын рейтинг бол бага байна. Тэгэхэд бол энэ бол одоо Монгол ардын намын дотоод асуудлууд бол нэлээд нөлөөтэй гэдгийг илэрхийлж болж байгаа. Энэ нөгөө сүүлийн үед чинь бас энэ 60 тэрбум жидүүгийн хэрэгт орооцолсон хүмүүсээ бол нэр дэвшүүлэх үү гэдэг нэг ийм имийг яриад л байна л да ардын нам. За ардсан нам бол ер нь 70% залуучууд байна л гэдэг нэг ийм зүйлийг яриад байна. Тэгэхээр эндээс зүгээр юу гэж харагдах гэдэг нь гэхээр олон нийт яг ямар хүмүүсийг хүсээд байна. Жишээ нь саяны энэ нэр дурдсан хэрэгүүд бол нөгөө сонгогчдын дэмжлэг одоо буурахад бол бас тодорхой хэмжээнд нөлөөлсөн баг. Тухайн үедээ ч гэдэг юм уу. За энэ бол мэдээж хэрэг нөлөөлсөн. Мэдээж хэрэг парламентын ерөн үнэлгээ нь бол бас л бага байгаа шүү дээ. Нэг 3 гарытай те 10-аас 3.5%-аад парламентын үйл ажиллагааг үнэлдэг байхгүй юу? Тэгэхэд бол одоо дээд сургуулийн шүүлгэн дээр 60-ыг авч шүүлэг болдог шүү дээ. За тэгээд нөгөө тэрний талд л байж байгаа байхгүй да. Тэгэхэд ялангуяа Монгол ардын намын хүлээлтүүд их өндөр байсан шүү дээ. 16 оны сонгуул дээр ясны дараа. Тэгээд тэр бол янз бүрийн гадаад шалтгаан, дотоод шалтгаанаас болоод доош явсаар байгаад одоо нэг баг болчиход байна байхгүй юу? Намын рейтинг нь бол 110-аас үнэлэхэд 3 хагас 4 арай хүрэхгүй авцаад байж байгаа шүү дээ. Монгол ардын намын үнэлгээнд тий. Тэгэхээр энэ бол баг нэг 60-70% буурсан. Тэгэхэд нөлөөс нь бол таны сая хэлдэг одоо 60 тэрбумын асуудал тий. За тэр жидүүгийн асуудал тэгээд парламентын зарим гишүүд нь гаргаж байгаа үйлдэлүүдийн асуудал тий. Дотроо хэрүүл хийж байгаа эсвэл одоо байр суурь нь одоо иргэдийн таалал нийцэхгүй юм ярьж байгаа. Энэ бол шууд нөлөөлж л байгаа юм. Сонгогчдод улс төрчдийн ямар одоо зүйл нь таалагдахгүй илүү олон нийтийн тэр дэмжлэг одоо холдоход нөлөөлж байна. Нэгдүгээр энэ дээр анхаарах зүйл бол тогтвортой байр суурь байхгүй. Одоо юу гэдэг юм барууны үзэл юм уу зүүнний үзлийг яг тэрийг тогтвортой барьдгүү те. Нэг юм ярьж идэг дараа нь одоо YouTube ухаад юм уу эсвэл Facebook ухаж хахад тэс өөр юм ярьж исэн юм гараад ирдэг. Нэг юм нөлөөлж байгаа. Мэдээж хэрэг нь хууль бус үйлдэлүүдээс гадна шүү дээ те. Мэдээж хэрэг 60 тэрбумын асуудалтай шууд холбоотой хүн бол мэдээж хэрэг тэр бол одоо таалагдах байх нь ойлгомжтой. Жидүүгийн асуудал гараад ирсэн улс төрчийн хурлын гишүүн бол яг тэр асуудал нь ойлгомжтой шүү тэр чинь. Өөрийн албан тушаалын давуу эрхийг ашиглаж ямарваа нэгэн давуу эрхтэй болсон те. Тэр бол одоо татвар төлөгчдийн мөнгийг бол одоо иргэдийн мөнгийг бол боломжоо ашиглаад хулгайлсан асуудлууд үлдсэн. Тэгэхдээ яг одоо ийм юм байхгүй жирийн нөхдүүдийн одоо хууль бус үйлдэл хийгээгүй гэн бодоход бол тэр тогтворгүй байдал байгаа. Тэгээд өөрийнхөө байр суурийг иргэдийн ойлгодог хэлээр те хялбараар тайлбарлах чадвараас хязгаарлагдана бол. Яг юу ярьж байгааг нь ер нь нэг ухаантай юм ярьдаг. Гэхдээ тэрийг одоо баг өөрөө ч ойлгохгүй шүү. Одоо зарим нь ойлгохгүй байгаа юм л да. Зарим нь ойлгохгүй юм яриад байгаа нөхдүүд бас байж байна те. Гэхдээ тэрийг хүнд байр суурь тайлбарлах хэрэгтэй шүү дээ. Энэ асуудал дээр би ийм байр суурьтай байна. Тэр байр суурь нь бол одоо иргэдийн байр суурьтай таарах үгүй хоёр дахь байхгүй. Тэгэхээр ямар ч үснээ одоо миний сонгосон гишүүн энэ асуудал дээр ийм байр суурьтай байгааг нь би мэдмээр байна. Иргэн ч гэсэн мэдмээр байгаа, сонгогч мэдмээр байгаа. Улс төрийн хүрээнд бас яригдчихлаа л да сонгуульд өгсөнтэй холбоотойгоор ер нь энэ авилга албан тушаал за одоо жидүү шидэх юм уу 60 тэрбум шидэх юм ингээд иймэрхүү хэрэгүүдтэй нэр холбогдсон юм улс төрч ахаал сонгуульд нэр дэвшнэ гэж горилцсон л явж шин л гэдэг ийм зүйл яригдчих. Энэ хүмүүс дэмжлэг авах магадлал байна уу? Бага. Бага.
Яагаад тэгэхээр нэгдүгээр сонгогчийн тэр дургүй байх санах хойвол богино. Тэр бол мартагддаг. Жишээлбэл одоо бид нэр та бид яг адилхан шүү дээ бас л. Бүгдээрээ л одоо нэг 2-3 хоногийн санах хойтойгоор л бид одоо өмнөхөөс асуудлуудыг мартчихал сууж шүү дээ. Тэр үндсэн хуулийн цэцгийн гишүүний асуудлыг бүгдээрээ мартцсан. Одоо говьалтайд болсон тэр нэг тэр албаагчийн үхлийн асуудлыг бол одоо тэгэл ярьж байгаа хүн байхгүй болсон. Телевиз ярьж байхгүй, нөгөө фейсбુક дээр нь ч байхгүй тийм. За тэгээд хоногийн өмнө тэр жидүүгийн асуудал дээр бас л одоо хэн авсан гэдгийг хэлэхээр бас л чадахгүй болчихсон сууж байгаа шүү дээ. Тэгэхэд бол энэ бол богинол байгаа юм л да санах нь. Тэгэхэд бол одоо нөгөө орон нутгата ялангуяа хөдөө орон нутагт очиод нэг жидүү авсан гэдэг гишүүн нь тэр орон нутгийнхаа сонгогчтой сайн ажиллаад юм уу эсвэл одоо тэднэртэй ойрхон байсан бол тухайн гишүүн дэмжлэг авах боломжтой. Энэ сонгуулийн бас нэг ийм онцлог зүйл ажиглаад одоо 3 дахь хүчний орон зай гэж. Мэдээж одоо энэ сонгуульд дээр л энэ улс төр дээр бол гол бас тодорхой хэмжээнд тоглохшуулал явдаг зүгээр ийм 3 дахь хүчнүүдийн дэмжлэг ер нь ямар байх шиг. 3 дахь хүчний эрэлт хэрэгцээвэл байгаад байгаа юм. Энд дээр бол тэр дэмжих улс төрийн нам байхгүй гэсэн одоо 50 гаруй хувьтай 55% байж байгаа. Энэ чинь л хүсэж байгаа нь тэр юм шүү дээ. Тэгвэл яг одоо 3 дахь хүчин улс төрийн хүчин гээд Монгол ардын намын марцсан намаас өөр улс төрийн байр суурь илэрхийлээд одоо барууны ч юм уу те эсвэл одоо юу гэдэг. Тийм улс төрийн нам байхгүй л байна л. Шинээр болсон одоо тэр бацаандан болт хоёрын шинэн гэж юм те ямар ялгаатай тэр яг ямар байр суртайг нь ер нь ойлгож байгаа хүн байгаа ч юм уу те. За одоо хувьсгалт нам шиг гэдэг юм. Тий Монгол ардын хувьсгалт нам гэж юм те. Инх хоёрын нам болцсон одоо нэг хүний нам болцсон те. За тэр нь одоо ч гэсэн одоо тэгээд яг ямар байр суурьтай юм. Маш одоо популист байр сууриас хандаал байгаа юм те. Тэгвэл одоо яг зүүнний нам юм уу, ультра зүүнний нам юм уу бүүмэд. Тэгээд байр сууриа өөрсдийнхөө тэр улс төрийн орон зайгаа хаана байгаагаа төөсдөж мэдэхгүй л яваад байгаа байхгүй. Хүн 16 оны хавар бол яг өвлөвл нэлээд бол хүчтэй гарч ирсэн боломжтой байсан. Тэгээд дараа нь дотоод мөргөлдөөнөөсөө болоод байхгүй болцсон тийм. 16-ны сонгуульд бол ямар ч амжилтгүй байсан. Түүнээс хойш бол одоо хэдэн залуучууд одоо яваад байгаа тийм. Тэгтэл одоо үндэсний хэмжээний улс төрийн хүчин болсон юм уу юу гэдэг бас дэргэцээд байгаа байхгүй. Одоо 76 гишүүн 76 хүнийг гаргаад сонгуульд өрсөлдүүлэх чадвартай байна уу юу тийм. Энэ дээр бол мэдээж хэрэг энэ доод логистикийн асуудлууд их байгаа шүү дээ. За Улаанбаатар хотод оролцлоо гэхэд мань нөхдүүдийн одоо байр суурь нь яг ямар байгаа юм. Тэр дээр бол бас л тодорхой бус. Тэгэхээр бол одоо 3 дахь хүчний орон зай байгаа бол ойлгомжтой. Гэхдээ тэрийг одоо нөхөж чадахгүй л байна. Энтэй холбоотой бас нэг сүүлийн үед нэлээд тийм яг анзаарж байхад мэдлэг боловсралтай ийм залуучууд одоо янз бүр хөдөлгөөн байгуулалаа л да ухаач гэдэг юм одоо электротч гэдэг юм ингээл хүмүүс бид нар бол залуучуудыг дэмжинэ гэж өөрсдийн санаа бодлол илэрхийлээд байгаа шиг байна. Иймэрхүү чиглэлийн одоо магадгүй зүгээр энэ хөдөлгөөнүүдөөс улс төрд орохыг хүсвэл дэмжлэг байх уу? Үгүй байх л да. Тэгтээ нөгөө талаас биш дээ. Электорат хөдөлгөөн гэж байгаа те. За тэр одоо хэдэн хүмүүс бид нар одоо сайн хүний зөв хүний дэмжнэ гэж байна те. Зөв гэдгийг тэгтээ тодорхойлохыг яг уучлаарай гэхдээ сансарны сүлж гуррагчаа иргэнд энэ хүн зөв гэж хэлэх вэ штэ те. Тэгэхээр тэр нь чухал уу? Тэр чинь сансарны сүлж гав явуулсан хүн. Тэгтээ тэр бол одоо зөв буруу гişүүдэг хүн биш штэ. Яг энэ асуудал дээр гуррагчааг байр суурьлт чухал биш байхгүй юу? Яг тийм олон хүн байна л шүү дээ. Электорат дотор бол хөгжмийн зохиолч хүн байна. За айгу гоё хөгжим зохиодог те. Тэр хүн. Гэхдээ тэр хүн одоо энэ улс төрч, энэ залуу юм уу, энэ одоо хүн нэр дэвшигч зөв хүн маа гэдгийг тодорхойлдог эрх бүхий субъект нь мөн үү? Яг тийм л асуудал байгаа байхгүй юу? Тэгэхэд бол одоо электорат юм уу, эсвэл одоо ухаа яч юм уу те. Энд бол одоо зарим хүмүүс үлийн бодоол ороод явж л байгаа бох те. Тэгэхдээ тэр нь бол тийм иргэнд нөлөөлөх хүчин зүйл болж чадахгүй. Яг сүүлийн үед бас яриад энэ 2020 оны сонгуул илүү одоо медиа сурчлагаа гэдэг юм уу энэ медиа PR чиглэсэн. За одоо муухайгаар хэлэх юм бол одоо нөгөө тороолууд юунууд ч гэдэг үлээ. Энэ хүмүүс бол одоо жинхэнэ бие бинийгээ энэ хэвлэлээр сошиалаар дамжуулаад бол хаста намдаж эхэлнэ л гэдэг ийм зүйлийг
яриад их юм. Тэгэхээр ер нь зүгээр энэ 2016 оны биш 20 оны сонгуулийн онцлог бас үнэхээр илүү чиглэсэн байхаар байна. За тодорхой хэмжээнд бол технологийн хөгжлийн дагуу явуулгүй яах вэ? Тэгэхдээ нэг юм анхаарах хэрэгтэй байхгүй юу? Facebook дээр хүн болгон баг өөрийн аккаунттай. Бараг л хүн болгон л одоо тийшээ нэг одоо юу гэдэг орж идэг байгаа тий. Тэгээд одоо харилцаа холбоо хөгжсөн бүгдээрээ ухаантай уцтай болцсон бүгдээрээ л одоо Facebook-д холбоотой байгаа. Тэгэхдээ нэг юмыг одоо улс төрчид нэг анхаарах хэрэгтэй юм байна. Тэгээд мэдчил байгаа хэл та тэгтээ анхаарах нь юу гэхээр Facebook бол яг тэр Цукербергийн анхны гаргасан бизнес модель манайч гэж ажиллаж байгаа юм шүү дээ. Найз нөхөд адил сонирхол бүхий бүлгүүдийн коммуникацийн платформ гэдэгтэй яг тэр л байж байгаа байхгүй юу? Би түрүүн танд хэлсэнтэй та жишээлхэд одоо хумсны будагны реклам хичнээн тэнцээ спонсордоод яваад байсан ч гэсэн мэдгчгүй ингээ гүйлгээ өнгөрөөчдөг. Яг тэрнтэй адилхан их олон хүн улс төрчдийн тавьсан постуудыг улс төрчдийг дэмжиж байгаа постууд ингээ уншихгүй өнгөрөөчдөг. Тэгээ тэр нь бол тэр одоо Facebook-ийн орчинд тэдийлэн мөнгө өрөх анхаарах шаардлагатай үгүй юу гэдгийг бас асуудалтай болгож байна. Бид одоо энэ үндэсний хэмжээний судалгаан дээр бол яг тэр асуудлыг асууж байна л да. Зөв. Тэгэхэд бол хүн болгон Facebook аккаунттай байж байгаа те. Тэгтээ тэнцэн улс төрийн мэдээллийг бол тэгээд өнгөрөөгөө явуулчихдаг юм. Зөвхөн яг сонирхдаг хүмүүс нь л тэнцээ үздэг, тэнцэн одоо пост бичдэг те. Өөрийн коммент бичдэг эсвэл өөрийнхөө байр суурийг илэрхийлж одоо лайк тардаг юм эсвэл одоо юу гэдэг те. Тэр үйлдэл хийж байгаа. Тэгэхэд бол одоо хамгийн гол одоо итгэх мэдээлэл хүргэдэг их сурвалж бол одоо телевиз хэвээрээ байгаа. Тэр бол одоо яаж ч утсан үндэсний телевизийн цагийн хүрд бол хамгийн итгэл төрөх одоо мэдээллийн хэрэгсэл. Нэгт хоёрт бол телевизээр гарч байгаа телевизээр байр сууриа илэрхийлж байгаа хүн царайгаа гаргаж явах хэрэгтэй байна гэдэг. Яг одоо буцах эзэнтэй. Одоо тэр худлаа ярьж ийн үгүй юу гэдгийг тэр худлаа ярьсан бол одоо энэ хүн гэдэг эзэнтэй байх шаардлагатай гэж тэ. Facebook аккаунтын цаана хэн байгаа ч тодорхой бас байхгүй юу. Тэр бол бас нэг юм мэдээлэл бол итгэхэд хэцүү гэдэг юм. Мэдээж хэрэг энэ дээр бол одоо social engineering-ийн янз бүрийн аргуудыг хүмүүс ашиглах албатай сонгуулийн. Тэгтээ телевизийг бол мартаж болохгүй. Facebook-аар дамжуулаад наривчлах бол одоо тэр вебсайтууд руу норж байгаа хүмүүс. Тэгэхээр заавал тэр вебсайт нь итгэл төрүүлсэн вебсайт байж хэрэгтэй байхгүй юу. Тэр нь бол бас мэдээний вебсайт зөөхөн шүү дээ. 20 оны ер нь сонгуулийн онцлог зүйл гэж та бүхэн юу байна гэж ер нь таам. Гэхдээ онцлог гэж хэлэхэд 20 оны сонгуулийн онцлог гэж хэлэх бас хэцүү л дээ. За мэдээж нэгдүгээрт бол одоо энэ мэдээллийн технологийн хөгжил мэдээлэл бол маш хурдан тархаж байгаа тийм. За тэрэнд итгэх итгэхгүй нь бол дараач асуудал. Гэхдээ ямар ч байсан одоо тарааг бол их олон хүнд хүрч болж байна. За анхны шийдлийн үйл гаргачих боломж гарч ирж байна тийм. Тэгээд бас энэ дээр өмнөх асуулттай холбоотойгоор бол улс төрчид Facebook дээр нэг жоохон одоо шүүмжлүүлээ балбуулаад ирэнгүүтээ маш их сандардаг тийм. Хэрэг тэгээ сандараад ямар нэгэн эсрэг үйлдэл хийгээд эхэлдэг. Шаардлага тэгээгүй байсан бол нэг 2 хоногийн дараа өөрөө тэр намжаад алгуулчих их олон асуудал байгаа шүү дээ. Тэгэхгүй тэр дээр яарж гарч ирж мэдээлэл хийгээл юм яриад эхэлдэг. Тэгээд өөрийгөө ороочдөг. Сандарсан үйлдэлээс болоод. Ийм юмнууд энэ үйлдэл бол 20 оны сонгуулийн одоо идэвхжээд ирэхэд бол нэлээд л гарах баг. За та түрүүн троллууд ярьсан. Мэдээж л тролл ч юм уу эсвэл ботуудыг бол байлгах баг. Тэр бол ойлгомжтой. Тэр бол одоо цэвэр технологийн шийдэл эсвэл одоо хүн хүчний шийдэл шүү дээ. Тэгэхдээ тэр бол тэдийлэн хүнд нэг нөлөөлөөл сонгогч нэг троллдуулсны үр дүнд нэг байр суурьаа өөрчлөөл тех нь бол бас эргэлзээтэй. За энэний эсрэг бол Facebook-ын ч гэсэн өөрөө арга хэмжээ авъя гэдгээ бол илэрхийлээд манай холбогдох төрийн байгууллагуудтай яриад авч байна л л дээ. Манай улс төрчид дунд ер нь рейтинг нь хин тэргүүл. Яг онцгойлж анхаарахад бол ерөнхий сайдын рейтинг бол маш өндөр байж байгаа. Маш өндөр явах хэвдээ харьцангуй өндөр байна тийм. Нэгээр явж байна гэсэн. Тий. Одоо хөдөө орон нутагч Улаанбаатар шинсэн хамгийн өндөр үйл ажиллагааг дэмжиж байгаа иргэдийн хувь нь бол хамгийн өндөр байгаа юм. Мөн ерөнхийлөгч өндөр байгаа. Энэ бол одоо аль аль нь вирусны тархалтай холбоотойгоор засгийн газрын авч байгаа арга хэмжээндээр нөлөөлөх баг. Ерөнхийлөгчийн хятад руу сая сүүлд гарсан айлчлал маш нөлөөлөх баг. Дараа ч одоо
дараачийн мэдээлэл цуглах явц ч тий. Энэ дээр үл энэ хоёрын хувьд өндөр байж байгаа. За бусд нь бол тэгэл одоо савлгаатай. Энэ дээр байнга одоо дэмждэг талдч байдаг, чөмжлөх талд байдаг хүн бол нямдарч. Хууль зүйн сайд бол байнга өөрийн тодорхой дэмжигчтэй, өөрийн тодорхой шүүмжлэгчтэй. Улс төрчийн хувьд бол энэ бол одоо 6 жилийн хугацаанд ингэж байна гэдэг бас том үзүүлэлт. Одоо онцлох юм бол тий. За одоо хэрэгжил газрын дараа оюутныг бол телевизээр гарахгүй байхаараа доошо буучдаг. Бацаанд ч гэсэн. Гараал одоо сүртэй юм яриад юм эсвэл одоо ямар ч байсан байр суурь илэрхийлээд байхаараа дэмжигч нь өндөр яваад байдаг. Тэгээд тэр үйлдэлээ хийх болохоор доошо буучдаг. Тийм юмнууд байж байгаа. Оюутан дээр бацаан дээр ч гэсэн. Түрүүн та нямдарч гиснээс ер нь бол яг нөгөө сонгогч ч одоо бас ярьж лаа л да. Сонгол ойртол тэгэл хүн болгоно бас нэг ярьдаг сэдвэлтэй. Ер нь одоо энэ олон жил төрд суудсан одоо тэгээд яг ямар гавьяа байгуулсан бүхэл бүтэн одоо 4 5 удаа хууль зүйн сайд хийцэн 20 жил ингээд сайд хийцэн өнөөдөр энэ хууль шүүхийн тогтолцоогоо ингээ хар гэж маш олон шүүмжлүүд явдаг. Тэгээ ийм одоо жишээ нь Ахмад улс төрчид бас 20 оны сонгуульд сурган дуултаал байдаг. Ер нь энэ чиглэлийн хүмүүсийн рейтинг дэмжлэг ер нь ямар тухайн одоо тойрог дээр яаж байх нь гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр нямдарч сайдын хувьд бол одоо би түрүүн дэмждэг хүмүүс байдаг тий. Тэр хүний тэр үйл ажиллагаа явуулж байгаа тэр таалагдж байгаа хүмүүс байгаад байгаа. Шүмжилдэг хүн ч байгаа тий. Мэдээж хэрэг энэ бол улс төрчийн хувьд айгүй том үзүүлэлт авах мартагдаагүй. Бид нар асуухтаа бол та дэмжиж байгаа үйл ажиллагаагийн дэмжиж байгаа 3 хүнээ нэрлэлөө эсвэл үйл ажиллагагийн тавш хөмжилж байгаа 3 хүнээ нэрлэлнө гэж асууж байгаа шүү дээ. Нэр заахгүйгээр. Тэгэхэд мартагдахгүй байна гэдэг чинь нэг улс төрчийн хувьд бол их том үзүүлэлт авахгүй. Тэр одоо 20 25 жил одоо парламентд суусан хийсэн юм хийгээгүй юм гэдэг те энийг байр суурь хүндэхэд бол мэдээж хэрэг дэмжиж байгаа хүмүүсд л маш их юм хийсэн гэж дэмжиж байгаа. Шүүмжилж байгаа нь бол одоо 20 жил суучлаа одоо юу ч болоо байхгүй штэ гэдэг тийм юм ч байгаа те. Тэгэхээр улс төрчийг насаар нь эсвэл хичнээн удаан сууснаар нь бол сайн муу гэж хэлж болохгүй юм байна. Нэгдүгээр парламентд удаан суусан хараа муу хүн гэж үг биш штэ. Парламентд одоо тэр ховдын нэг гишүүн байсан. Одоо сая нэг удаа сонгогдсон 16 сонгогдсон тий. Тэгээд бол одоо байгааг нь мэддэг хүн их байхгүй л байгаа байхгүй юу? Бараг тий. Одоо тийм залуу одоо нэг удаа сонгогдсон хүмүүс бас байж л байна шүү дээ. Парламентд суугаад юу ярьсан, ямар хууль гаргасан, ямар юу хийсэн гэдэг нь мэддэг хүн байхгүй байхгүй. Мэдгүй ховдтой тэр нь байдаг гэж магадгүй. Тэгвэл тэр чинь зөвхөн ховдыг төлөөлж байгаа болохоос ховдын сонгогчдыг төлөөлж байгаа болохоос Монгол улсын хурлын гишүүн шүү дээ. Та бүхэн ч хамаатай үйлдэлүүдийг хийх ёстой байхгүй тэр. За одоо тэг зарим тийм хүмүүс бас олон байна л да парламентд. Тэр бол одоо яг л гологдож байгаа хүмүүс байхгүй. Тэрнээс биш өөрийнхөө байр суурийг илэрхийлээд удаан суудсан тий 3 4 удаа сонгогдсон 5 удаа сонгогдсон гэхдээ ажлаа хийгээд ямарваа нэгэн байр суурийг илэрхийлээд явж байгаа хүнийг бол бас тэгээд хэдийлэн одоо олоодаа суусныхын төлөө буруу гэж хэлж бас болохгүй юм байна. За баярлалаа. Бүтээрийн ярилцах цаг бас энэ төрөйд өндөрлж байгаа шүү. Бидний урилга хүлээжсэн тань ажилд амжилтсан. За амжилтсан. Агаар хандас үзэгч та бүхэндээ баярлалаа. Монголчууд нэвтрүүлгийн шинэ дугаар энэ төрөйд өндөрлөж байна.